600. Энэ сар чи юу ч авахгүй, ойлгосноо? Юу гэсэн үг юм? Ингэж их алдаа гаргаж ам чи ямар нэгэн цалин авдаг чи? Тэр явах хүүгийн төлбөр яах юм бэ? Би яаж мэдтгий? Эцэгний юм бол чи өөрөө шийдэхгүй юу? Чи ихний байгаа шүү дээ. Адилхан амьдрч яах гэдэг юм чи. Чамаас болж байгаа шүү. Хараач чи. Уучлаарай, энэ гадны хүн орох хориотой газар. Би дотны хүн. Ямар хүн? Дотны хүн. Юу гэсэн үг юм? Шинээр орсон security. Ямар тий? Security. Security гэж. Биш ээ, энэ security. О, тийм, security биш наач. За. Амгалан тайван уу? За, наагур хамаагүй явж болохгүй. Наагур дандаа араатай амтан байгаа. Ааха. Тий. За, танилцъя хөө. За, би энэ циркэнд нэг 17 жил сармагчин сургаж байна. Мөнгө сайхан. Баяр магнаа. Аа. Нүд